Гачууртын уулзуураас Налах жогол Чойрын уулзуур хүртэлх энэ 20.9 км замын өргөтгөл шинжилгээ асуудлыг бол Америкийн мянганы сорилын сангийн 1-р компактын төгсгөл дээр бол Америкийн тал энийг санхүүжүүлээ гэдэг ийм зүйлийг бол Монголын засгийн газартай хэлцээ тохирсон. Тэгээд өөрсдийнхөө тендерийн жугамын дагуу шалгараад нэг Солонгос компани шалгарсан. А шалгарсан компани нь бол ажлын гүйцэтгэлээ бол хийж чадаагүй. Тэгээ энэ төсөл бол хэрэгжээгүй, дараа нь өөр өөр зүйл рүү шилжсэн байгаа. А ямар нэгэн байдлаар худалдан авалт procurement дээр нь бол Монголын тал оролцдоггүй. Тэгээ энэ бол амжилтгүй болсон ийм төсөл байгаа. Тийм учраас энэ бол нээлттэй үлдсэн. За, энэ хилцээр бол ерөнхий хилцээр, ерөнхий хилцээр дээр ер нь юу хийгдэх вэ гэдэг талаар бол засгийн газар дээр хэд хэд удаа яригдаад, урьдчилсан байдлаар бол энэ 6 төслийн асуудлыг бол засгийн газар дээр ярьсан байгаа. За, махтай холбоотой асуудлын талаар бол Бурмаасаа дэлгэрэнгүй хариулна.